Apple Vision Pro үнэхээр дэлхийг өөрчилж чадах уу? Өнгөрсөн 7 өнөخت олон жилийн турш хүлээгдсэн augmented бодит байдлын төхөөрөмжөө Apple танилцуулсан. Үүний талаар сонсоогүй хүн үлдээгүй байх. Бид бүхэн ч өнгөрсөн 7 өнгийн дугаартай Apple Vision Pro-гийн талаарх мэдээллийг хүргэсэн. Гэхдээ Apple-аас гаргасан танилцуулгын нь өнцгөөс. За тэгвэл одоо яг үнэхээр энэ төхөөрөмж дэлхийг өөрчилж чадах юм уу гэдэг талаар ярилцацгаая. Өөрөөр хэлбэл бараг 30 жилийн туршид яригдж байгаа виртуал бодит байдал үнэхээр бодит болох уу эсвэл мөрөөдөл хэвээр үлдэх үү? Эхлээд үнийн талаар. Учир нь ямар нэг бүтээгдэхүүнүүдийг өргөн хэрэглээд нэвтрүүлэхэд хамгийн чухал зүйл бол үн байдаг. Гэхдээ Apple Vision Pro маш өндөр үнэтэй төхөөрөмж $3,499. Өргөн хэрэглээнд нэвтрэх бараг л боломжгүй. Тиймээс ч нэрнийх нь арт Pro гэж тодтож өгсөн. Өөрөөр хэлбэл хүн болгонд биш мэрэгжлийнхэнд зориулсан бүтээгдэхүүнгийн утгыг илэрхийлсэрэг. Магадгүй ирээдүйд MacBook дээр Air шиг илүү хямд хувилбарууд нь ч гарч болох юм. Гэхдээ Pro-гоос эхлэхийг илүүд үзсэн бололтой. Одоогийн байдлаас зах зээлд ирэх Pro VR төхөөрөмжүүдийн хамгийн шилдэгэн Meta Quest Pro байгаа. Үнийн хувьд $1,500-аас эхэлсэн ч одоо $1,000 болж буурсан. За мөн энгийн хувилбарууд нь $300-$400 хооронд зарагдж байгаа. Мэдээж технологи хүчин чадлын хувьд энэ хоёр хоорондоо ялгаатай ч ижил талууд ч бас бий. Харин Apple-ийн хувьд Vision Pro-г асар их ашиг орлого авчирна гэхээс илүүтэйгээр шинэ платформ дахь application програмуудыг хөгжүүлэх компани болон мэрэгжлийнхэнд буюу дараа дараагийн алхмуудад бэлтгэсэн хэрэг болж байна гэж үзэж байна. Одоо харин технологийн талаар ярилццгаая. Сонирхолтой байна. Энд хөөрөмжийг тоглоомын ертөнциос ангид байлгахыг хичээсэн нь илт мэдэгдэж байгаа. Танилцуулах үеэр ямар нэгэн алдартай тоглоомуудын виртуал бодит байдалд хувилбаруудыг огт үзүүлээгүй. Ихэнх тохиолдолд энэ төрлийн төхөөрөмжүүдэд хамгийн их мөнгө зарцуулж худалдан авалт хийдэг хүмүүс бол тоглоом сонирхогчд байдаг. Гэхдээ эсэргээрээ Apple компьютерийн өөр нэгэн хувилбар байж болох юм а гэдгийг илүү ихээр тодтгож өгсөн. Яг Meta компани өөрсдийн Pro VR төхөөрөмжөө тодорхойлсонтойгоор ижил. За хэдийгээр танилцуулгын үеэр огт яригдаагүй ч Apple энэ төхөөрөмжийг iPhone гар утснуудын түвшинд авчрахыг хүсж байгаа нь тодорхойлсон. Тэгвэл үнэхээр VR төхөөрөмжүүд ухаалаг гар утсны байр суурийг эзэлж чадах уу? Жирийн нүдний шилшиг жижигэрч хөнгөн болж чадвал магадгүй юм. Гэхдээ тэр хүртэл иймэрхүү өндөр үнээр өргөн хэрэглээнд нэвтрнэ гэдэг бараг л боломжгүй зүйл юм. Big Tech гэж нэрлэгддэг технологийн гигантуудаас одоо VR төхөөрөмж хийгээгүй нь ганц компани Amazon болж үлдсэн. За харин хамгийн амжилттай яваад төхөөрөмж нь Meta-гийн Quest. Одоогийн байдлаар дэлхий дээр хамгийн их борлуулагдсан VR төхөөрөмж тэр болж байна. За тэд $400 үнээр нийтдээ 20 саяыг борлуулсан. Харин Apple-ийн Vision Pro-той ижил үнэтэй Microsoft-ийн HoloLens гэхэд 300 мянган ширхэг зах зээл дээр зарагдсан байна. Гэхдээ энэ нь 1 жилийн дотор биш, 2016-наас хойш 7 жилийн дотор энэ хэмжээний борлуулалт хийсэн хэрэг. За Apple-ийн хувьд зах зээл дээр бэлэн байгаа төхөөрөмжүүдийг дараагийн түвшинд гаргаж хэрэглэгчдэд санал болгож чаддгаараа маш алдартай. Үүний хамгийн том жишээ нь 2007 оны анхны iPhone-ийг танилцуулга байсан. Тухайн үед iPhone-оос илүү сайн HTC гэх Android гар утас зах зээл дээр байсан. Гэхдээ хэрэглэхэд төвөгтэй зарим функцууд нь ойлгомжгүй гэх мэт сул талууд их байсан. Харин Apple маш сайн бэлтгэлтэйгээр хэрэглэхэд энгийн ухаалаг гар утсыг боломжийн үнээр буюу $599-аар танилцуулж байсан. Гэтэл Vision Pro-г танилцуулахдаа хэтэрхий яарсан шийдвэр гаргах шиг боллоо гэж мэрэгжилтнүүд үзэж байна. Apple-ийн зарим инженерүүд энэхүү танилцуулахыг хийхэд арай эрт байна ч гэж анхааруулж байсан юм байна. Үүнийг дагаад анх төлөвлөж байсан борлуулалтын хэмжээ нь хүртэл багассан. Анх 3 сая ширхэг борлуулна гэж таамаглаж байсан боловч дараа нь 900 мянга руу бууруулсан. Танилцуулга хийгдсэний дараа салбарын мэрэгжилтнүүд 150 орчмыг зарах боломжтой гэж үзэж байна. Харин iPhone утас жилдээ 200 сая ширхэг зарагддаг. Энэ төрлийн төхөөрөмжүүдийг гар утас шиг урт хугацаагаар ашигладаг болоход давах шаардлагатай хэд хэдэн бэрхшээлүүд мэдээж байна. Нэгт маш хүнд. Удаан хугацаанд ашиглавал толгойд их хэмжээний ачаалал өгнө. Яагаад гэвэл урт хэсэгт нь дэлгэц, камер, мэдрэгчүүд, арын хэсэгт нь батарей байрлаж байгаа. За хоёрт цэнгээ барих хугацаа. Энэ төрлийн төхөөрөмжүүд хамгийн ихдээ 2 цаг цэнгээ барьж чаддаг. Vision Pro-ч мөн адил 2 цаг хүртэл цэнгээ барьж чадна. Apple энэ хязгаарыг давж чадсангүй. Яагаад гэвэл энэ төрлийн төхөөрөмжүүдэд олон тооны камер мэдрэгчүүдийг суйрлуулсан байдаг.
гар утасныхаа камер гэрэл гээд бүгдийг нь зэрэг асаагаад тасралтгүй бичлэг хийж байна гэд бодоод үзвэл энэс өр аргагүй. За энэ төхөөрөмжүүд үүнээс ч илүү үйлчлэгийг нэг дор гүйцэтгэж байгаа хэрэг. Тиймээс их хэмжээний эрчим хүч зарцуулах шаардлагатай болж Apple энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд халаасанд багтгүйц зөөврийн цэнгэлэгч ашигласан. Гуравт энэ төхөөрөмжүүд нэг биш нэлээд хідэн хэсгээс бүрддэг. Vision Pro-гийн хувьд харин гар удирдлага гэж байхгүй, нүдний болон хурууныхаа хөдөлгөөнөөр бүрэн удирдах боломжтой. MetaQuest Pro-гч бас зөвхөн гарын хөдөлгөөнөөр удирдах боломжтой. Гэхдээ зарим програм болон тоглоомуудад гар удирдлага илүү тохиромжтой. Энэ тохиолдолд төхөөрөмжийн цэнгээс гадна удирдлагынхаа цэнгийгч бас анхаарах шаардлагатай болно. Төгсгөлд нь Vision Pro-гоос өмнөх төхөөрөмжүүдэд гадна орчин маш муу харагддаг байсан. Яг л бэлэнгэрсэн юм шиг харагдаж байгаа нь хэрэглэгч толгоо эргэх, дотор муухай харах шалтгаан болдгоо гэж шүүмжлүүлдэг байсан. Харин үүнийг Apple шийдэж өгсөн нь хамгийн том давуу талынхын нэг байсан гэж хэлэхэд болно. Vision Pro-д 2-4K дэлгэц суурилуулсан байгаа. Энэхүү дэлгэц нь нүдтэй маш ойр байх боловч ямар ч пиксел харагдахгүй. Үүнээс гадна хэрэглэгчийг гадна орчноос нь хөндөрөйлөхгүй байх үүднээс нүдийг нь гадагш тусгаж өгсөн. Энд зориудаар тусгаж өгөх гэдэг үгийг ашиглалаа. Учир нь гадна талаас нь харахад төхөөрөмжийг зүйлсэн хүний нүд харагдах боловч Vision Pro-дах мэдрэгчүүдийн тусламжтайгаар бий болсон аватар юм. За тэгвэл энэ трендийг дараа технологийн ертөнцид биднийг ямар ирээдүй хүлээж байгаа вэ гэвэл хэрвээ та анзаарсан бол төхөөрөмжүүд алхам алхмаар бидэнтэй ойртож бидний биений нэг хэсэг шиг л болж байна. We engineered a system that uses advanced machine learning to represent you realistically when you're in FaceTime. Хүн төрөлхтний бүтээсэн төхөөрөмжүүдийг эхнээс нь бодоод үзье. Аль 300 жилийн өмнөх галт тэрэг. Эхлээд маш том хэмжээний тээврийн хэрэгслүүдийг бүтээж бид өөрсдөө дотрон суудаг байсан. Дараа нь баг зэрэг жижигрүүлж автомашиныг бүтээсэн. Өөрөөр хэлбэл хов хүнийх болгож чадсан гэсэн үг. Хов хүнийх болгосон машинуудын дараагийн үе нь компьютер. PC буюу Personal Computer. Нэрнээсээ л хувийн гэдэг нь ойлгомжтой. Компьютерийн хөгжлийн үе шатыг бодоод үзвэл эхлээд ширээний компьютер, дараа нь хүссэн газар ашиглах боломжтой зөөврийн компьютер, эцэст нь гарын алганы хэмжээтэй халаасанд багтахаар ухаалаг гар утаснууд. Хүн төрлөخت нь дотор нь сууж болдог байсан төхөөрөмжүүдээс өмсөж болдог төхөөрөмжүүд рүү шилжилт хийсэн. Энэ шилжилт ухаалаг цаг болон уцгүй чихвчээр дамжин улам өргөжж байгаа. Эцэст нь толгойд тулж ирээд байна. Хэрв тренд энд чигээрээ үргэлжилвэл бидний дотор хүртэл суйрлуулах боломжтой. Гэхдээ үүний тулд нейролинк шиг тархинд чип сулгах шаардлага байхгүй. Энэ бол дараагийн түвшинд хийгдэх зүйлс юм. Тарих компьютер хоорондын интерфейсийг чипээр биш энэ төхөөрөмжүүд нүдний хөдөлгөөн ашиглан аль хэдийн хэрэгжүүлээд эхэлж гисэн. Хэрэглэгчийг виртуал бодит байдлын төхөөрөмжүүдийг ашиглаж байх үед нь хөдөлгөөнийг нь анализ хийн бодлыг нь урьдчилан таамаглах боломжтой болсон юм. Сүүлийн үед энэ технологид хиймэл оюуны бүртэл ашиглаж эхлээд байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр энэ төрлийн төхөөрөмжүүдийг ашиглаж байх үед хиймэл оюун таны оюун санааны байдлыг таамаглахыг оролдож байна гэсэн үг. Таны юу мэдэрч, юу бодож байгааг нүдний хөдөлгөөнийг тань анализ хийн таамаглаж болно. Apple Vision Pro хөгжүүлэхийн тулд 50,000 патент авсных нь зарим хэсэг нь эдгээр хүний тархийг урьдчилан таамаглахтай холбоотой байсан юм. Хүний тарих юмсыг урьдчилан таамаглаж байгаа машин шиг ажилдаг. Ингэж ажиллахдаа хамгийн ихээр нүдээ ашигладаг гэнэ. Энэ төрлийн төхөөрөмжүүдэд байх хамгийн инновацлог шийдлүүдийн нэг нь нүдний хөдөлгөөнийг дагаж хуулбарлах явдал. Хаашаа харна тэр зүгийг орчинг нь илүү тод харуулна. Нүднийхөө хөдөлгөөнөөр хүртэл төхөөрөмжийг удирдах боломжтой болоод байгаа юм. Apple Vision Pro-г танилцуулахад өөр нэг анхаарал татсан зүйл нь тэд огтхонч метаверсийн талаар дурдаагүй. Өөрсдийн төхөөрөмжөө Special Computing буюу орон зайн тооцоолох системээ гэж тодорхойлсон. Энэ бол сүүлийн жилүүдэд маш их хөөсөрсөн метаверсээр зүгтах гэсэн орлого биш, харин өөрсдийн бүтээгдэхүүнээ бусдынхаас ялгаж өгөх гэсэн орлого юм. Хэдийгээр олон хүн сэтгэл тогтол нь төсөөлж байсан шиг метаверс бодит зүйл болж хараахан чадаагүй уналтанд орсон ч 2000-ад оны ихэнх үед интернет ч гэсэн яг ийм нөхцөл байдалтай байсан. Энэ үндэлтийн дараа харин технологийн ертөнцийн дараагийн өнгө төрхийг тодорхойлсон компаниуд бий болж ирсэн юм. Метаверс өөр юу ч гэж нэрсэн интернетийн дараагийн үе үүнтэй ижил зүйл байх болно. Өнгөрсөн амралтын өдрүүдээр харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын хамгийн том арга хэмжээ болох ICT Expo болж өнгөрсөн. Энэ жилийн ICT Expo олон улсын шинжтэй арга хэмжээ болж байгаараа онцлог байлаа.
Дээл Microsoft компаниуд Xbox дэмжиж ажилласан бол ерөнхий ивент тэтгэгчээр Google оролцсон юм. За ингээд 150 гаруй технологийн компаниуд, аж ахуйн нэгжүүд өөрсдийн шинэ инновац, шинэ шийдлүүдийн арга хэмжээгээр танилцуулж олон мянган хүн технологийн эрүү үйтэй дижитал хэрэглээг бодитоор мэдэрсэн юм. Одоо та бүхэндээ ICT Expo-с бэлдсэн мэдээллүүдийг хүргэе. Одоо харин стартапын хэсэг дээр байна. За энэ Vitrock-ийн яг уртаас маш том асар зассан. Энд бол Монголын стартапууд өөрсдийнхөө шийдэл болсон технологиг танилцуулж байна. Тэгэхээр стартап гэдэг өөрөө яг энэ технологийн салбарт бол маш чухал зүйл болох, объект одоо бүрэлдэхүүн болох энэ шинэ санаачлал, инновациудыг нэвтрүүлдэг энэ бүрэлдэхүүн хэсэг байна. Тэгэхээр бүгдээрээ яг Монголын стартапууд яг юу хийж байгаа талаар сонирхцгаая. Тэгэхээр энэ миний яг хажууд одоо Nest Education гэдэг ахид технологийн ахлах сургууль үйл ажиллагаа танилцуулж байна. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах. Сайн байна уу? Сайн байна уу? За тэгэхээр Nest Education талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг бидэнд өгөөч. Ааша. Nest Education болохоор IT-ийн гүнзгийрүүлсэн сургалттай ерөнхий боловсролын сургууль. Ингээд сар 2 сар хүртэл хэцэл байна. Тэгэхээр одоо яг энэ ICT Expo дээр танайх яг ямар бүтээгдэхүүн, ямар үйлчлэл хийгээ танилцуулж байгаа юм бэ? Манай болохоор одоо энэ чинь яг манай сургалтын маань төслүүд гараад ирчихсэн байж гэн. Эндээс болохоор 6-аас 9-р ангийн буюу дунд сургуулийн маань сургалтын хийсэн бүтээл болоод ахлах ангийн сургалтын маань хийсэн бүтээлүүд гараад ирсэн. Аа за. Тэгвэл бидэнд нэг зарим зарим бүтээгдэхүүн бас сургалтынхан хийсэн бүтээлүүдээс танилцуулж өгөх үү? За. За тийм. За ийшээ болоо. Ахлах ангийн сургалтын маань сайтын яг гаргасан, зохицуулт дээр гаргасан төсөл харагдсан болохоор үлгэр зэгнийг хүндтэй үлгэрээр дамжуулаад баг насны хүмүүсийг боловсруулах бидний зүйлийг арай өөр талаас нь сурах талаас нь юм бодож байгаа аппликейшн байгаа бол энэ болохоор манай дунд ангийн сургалтын маань хийсэн IoT-ийн буюу бүтэцийн хичээл дээр хийсэн төслүүд харагдчихна. За энэ төслийн хэрэг юм бол миний автомат хөдөлмж байгаа. Автоматар хүчний чийгшлийг мэдрээд шаардлагатай усыг автоматаар сорж авдаг юм автомат хөдөлмж байж байгаа бол энэ болохоор манай 7-р ангийн сургалтын хийсэн мэдрэгчтэй сагсны шийд харагдчихна. Аа за. Тэгээд оноо нь бодогд юм шүү дээ тий. Аа за. За танай сургалтын яг хөтөлбөртэй танилцгийг юу 6-аас ахлах анги төгсөлтөл бол эсэлт авдаг юм лээ тий. Тэгэхээр яг ямар ямар чиглэлээр хичээлүүд ордог вэ? А ерөнхийдөө бол 1-12 дугаар анги төгсөлтөд эсэлт авч байгаа. За тэгэхээр 2 дугаар ангиас эхлээд код хичээлүүд их цагаар орж эхэлдэг гэсэн. Тэгээд ерөнхий боловсролын яг хөтөлбөр дээрээ нэмээд бол 7 оноос ахлах анги төгслээ 10-16 цагийн хөтөлбөрийн технологийн юм. Аа за. Одоо яг хэдэн сурагч танай сургууль сурч байна? Одоогоор болсоор 600-аас 700 гаруй сурагчд ахлах анги болон дунд анги, бага ангид оруулаа. За баярлалаа амжилттай. За баярлалаа. За одоо бүгдээрээ цаашаа явж байгаа илүү актив технолог болон хибер айлху байдгийн бас хангасан ийм үйлчлэгийг үзүүлж байгаа бас стартапууд байсан гэхээр бидэнтэй бас ирж танилцъя. За одоо ер нь Mandal Risk компанид ирсэн байна. За Mandal Risk бол кибер айлху байдлын цогц системийг танилцуулж байгаа. Тэгэхээр одоо илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хэрэгтэй байна уу? Сайн байна уу? За тэгэхээр ICT Expo-гоор танайхыг ямар ямар бүтээгдэхүүнээр танилцуулж байна гэдэг нь. За за. Мандал Risk манайх бол хуучин болон байгууллагын чиглэлсэн кибер айлху байдлыг бүтээсэн шийдлийг санал. За хуучин дээр хэмээд бид нар Bitfinder гэдэг Azure-ийн програмыг санал болгож байгаа. Одоо жишээлбэл энэ бүтээгдэхүүн маань жилийн 1 жилийн 60 сая төгрөгөөр 5 төгрөгөөр компьютер, MacBook, ноутбук, iPhone, Android бүтээгдэхүүнээ харуулж үүнийн ерөөсөө нийлээ 5 төгрөгөөр 60 сая төгрөгөөр гаргадаг. Энийг сольсон бахад таны утсан дээр ямар ч одоо вирус бүтээгдэхүүнээс хамгаална. Одоо email-ээр phishing төрлийн хостод link ирэх юм бол тэрийг дарахад зогсоно. Вирустай application байх бол тэрийг зогсоо. Ийм төрлийн шиг. Мөн бид нар байгуулсан бүтээгдэхүүн шийдэл байгаа. Танай байгууллага 5 хүнтэй вэ? 5000 хүнтэй вэ? Аюулгүй байдлаа холбоотой юу л байна? Бид нар бүгдээрээ байгаа. Бид нар энийг бүтээгдэхүүн энийг сайн гэхээс илүүтэй танай байгууллагын ямар асуудал байна? Ямар үйл ажиллагаа чиглэлтэй хэдчлэн хүнтэй гэхээс нь хамаарал яг таарсан шийдлийг саналж байна. Мөн сүүлд нь бид нар бүгд төрлийн байгууллага боломжтой кибер аюулгүйдлийн аутсорсинг гэж саналж байна. За энэ яг бол тэр танах ажилтныхын тоогоос хамаарал сар болгон subscription төлнө. Маш бага хэмжээний төлбөр төлөө танах байгууллагын бүх компьютер, сервер дээрээ антивирусын програм суулгана. Имейлийг нь бүх төрлийн орж байгаа гарч байгаа имейлийг нь хамгаалчин, вебсайт, аппликейшн дээр тэрийг нь хамгаалчин, онлайн танах cloud ашигладаг Dropbox, OneDrive, Google Drive гэдэг тэр бүгдийг хамгаална. Тэгээд эцэст нь
захирал юм уу одоо IT-д нь зориулаад дашбордтай байж гэн. Дашборд нэрээ одоо яг хиний компьютер асуудалтай байгаа даа, хиний компьютер вирустэй байна. Хин нь орж иж байгаа имейлийнх нь линк дээр дараад байна. Хин дандаа болж байгаа сайт руу ороод байна тий. Тэр бүгдийг хянаад байж гэн. А тэгээд ямар нэг асуудал гарах юм бол манай аюулгүй байдлын мэрэгчлүүд одоо 5-10 жилийн яг кибервэлгүүдээр мэрэгсэн хүмүүс маань багаараа орж ирээд асуудлыг нь олоод одоо дотороосоо хасах нь болоод байна уу, гаднаасаа болоод байна уу гэдгийг нь олоод асуудлыг нь шийдүүлээд өнөөдөр 7 хоног болгоно репортын нэг үүж явчихдаг ийм төрлийн үйлчлэл байна. Нэгсэндээ нэг төвчмдээ тайлбарлахад одоо сардаа маш бага зардал гаргаад та бүх лицензээ ч аваад бүх үйлчлэгээ нь аваад байна. Одоо баримжаа хүн хэлсэн бол за нэг 10 үнэтэй байгууллага ойролцоогоор сардаа 300 сая төгрөгөөр кибервэлгээ асуудал шийдэж, хүний нөөцөө импл лицензээ шийдэж өгөн байна. Ийм юм шүү дээ. За баярлалаа. Танах одоо яг хийх байгууллагатай хамтарч ажиллаж байна гэдэг нь. За бид нар яг шууд байгууллага нэрүүдийн нэгж болохгүй. Тэгэхээр бид нар одоо томоохон хэд хэдэн банктай ярилцж байна, банк бустай ярилцж байна, даатгалын компани, үйлчлэгийн компани, дистрибьюторын компани, бүлийн фирм гэдэг одоогийн байдлаар 100 байгууллага ажиллаж байгаа. За баярлалаа. За та бүхэн харж байгаачлан стартапууд бол маш олон төрлөөр бол үйл ажиллагаа явуулж байгаа. За яг миний ард харж байгаа асарт бол бойжуулагч одоо инкубатор төвүүд бас яг стартапуудынхаа үйл ажиллагааг бол танилцуулж байгаа. Тэгэхээр дараагийн стартап руу одоо бүгд ээ явцгаа. ICT Expo 2023 арга хэмжээнд энэ удаа бид бүхэн Солонгос улсын Нейр корпорацийн боловсрол салбарт хэрэгжүүлж буй Ney Whale гэдэг брэнд бүтээгдэхүүнийг танилцуулж байна. За үүнтэй хамт одоо Солонгос улсын NST компани ухаалаг үйлдвэрийн шалгалтын систем, за Монгол улсын Testera-гийн компани, гурван компани консорциум болж оролцож байна. За бидний санал болгож байгаа бүтээгдэхүүн маань боловсролын салбар захим шилжилтийг одоо эрчимжүүлэх, сургууль болгонд нэг ухаалаг анги төслийг одоо хэрэгжүүлэх ийм хүч зорилготой бүтээгдэхүүн арга хэмжээнд одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Whale брэндийн хувьд болохоор Солонгос улсын 15,000 орчим сургуульд яг одоо нэгтгэсэн байгаа. Ухаалаг ангийн ийм технологийн шийдлээ бид өнөөдрийн экспондор танилцуулж байна. Ингээд магадгүй энэ технологийн Монгол улсад нэвтрүүлснээрээ бид нар одоо олон улсын чихт нэгдсэн ухаалаг ангитай болох дэд үүтц болон одоо програм хангамжийн хувьд нэг ижил одоо төвшөнд очих юм боломжийг олох юм байна. За, Testera компаниуд бид бүхэн Ubiquity чигээр нэгэд үнэлгээний сайтыг бол Монгол улсад ашиглаад явж байна. Өнөөдрийн байдлаар давсан тоогоор бид бүхэн 560 мянган хэрэгчтэй өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгийг танилцуулж, багшийн ачаалыг бууруулах, соёлын сан баяжуулах, сурагчдыг хотдоос гаргах гэдэг маш олон чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулсан ийм арга хэмжээ болж байна. Одоо харин технологийн ертөнцид өрнөсөн бусад үйл явдлуудын таймор Tech гэр үргэлжлүүлж байна. Meta компани хөгжим бүтээх боломжтой хиймэл оюунаар танилцуулсан платформо танилцууллаа. Music Gen нэртэй платформ нь нийлдээ ихтэй ба текстийг 12 секундын урттай хөгжим болгох жишээ айнаас хөгжим бүтээх зэрэг чадвартай гэнэ. Энэ хүү хиймэл оюуныг сургахтаа 20,000 цагийн хөгжим, 10,000 ширхэг өндөр чанар бүхий лицензтэй хөгжим, Shutterstock болон Pond 5-ийн 390,000 аюунуудыг ашиглажээ. Энэхүү моделийг ажилуулхад хамгийн багадаа 16 ГБ-ийн санахыг ачааллах чадвартай график карт шаардлагатай гэнэ. Music Generation моделийн бүтээсэн аюудыг хамтдаа сонсож үзье. Jazzy Elevator Music гэх текстийг оруулах үед одоо харин илүү төвөгтэй нэгэн жишээ өгч үзье. Lofi Slow BPM Electro Chill with Organic Samples. Эцэст нь хэнийг нэг хэм маягтай ижил төрлийн хөгжим бүтээж чадах хэсгийг нь хамт таарцгаая. Бүтээж буй төвлөрсөн бас текстэд цуурилсан сошиал медиа платформын ээлжит мэдээлэл цацагдлаа. 1-р сараас хөгжүүлж эхэлсэн төслөө тэд энэ оны 2-р хагаст багтаа нэвтрүүлэх амбицтай байгаа юм байна. За мөн Instagram хиймэл оюун цуурилсан чатбот хөгжүүлж байгаагаа мэдгэлээ. Тэд хэрэглэгчдэд хувийн туслахын үр гүйцэтгэж асуулт хариулт өгөх чадвартай уг чатботоо 30 өөр төрлийн зан хараагтартай байхаар бүтээж байгаа юм байна. Instagram-ийн шинээр бүтээж буй social media project 92 гэх код нэртэй.
Энэхүү сошиал медиага далаалан болон офра зэрэг дэлхийн нөлөө бүх эрхмүүдийг ашиглахыг уриалж байгаа юм байна. Илон Маск Твиттерийг худалдаа авч үйл ажиллагаанд нь хэд хэдэн доголдол гарснаас хойш түүнтэй ижил төрлийн хэдэн сошиал медиа платформууд гарч ирээд байгаа. Текст голчлсон энэ төрлийн платформууд хүний үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжийг олгодог гэж үздэг. Тиймээс тэр эрх чөлөөг нь хангах бодлого баримтлах нь технологи хөгжүүлэлтээсээ илүү чухал юм. Instagram-ийн хувьд цөвлөрсөн бус шийдлийг сонгож байгаа нь ихээхэн сонирхол татаж байгаа юм. Мөн Instagram хэмэл оюун туслагч хөгжүүлж байгаагаа мэдгдлээ. Хэмэл оюуны өрсөлдөөн улам ширүүлж байгаа энэ үед Instagram-ийн толгой компани Meta-гаас төдийлөн их мэдээлэл хийхгүй байсан. Харин энэ удаад Instagram дээрээ хэмэл оюун туслагч хөгжүүлж байгаа нь тэднийг энэ өрсөлдөөнөөс хоцрохыг хүсэхгүй байгааг нь харуулж байна. Энэ хэмэл оюун нь хувийн туслагын үр өг гүйцэтгэж асуулт хариулт өгөх чадвартай уг чатботоо 30 төрлийн өөр зан арын шиг характертай байхаар бүтээж байгаа юм байна. Instagram-ийн томоохон өрсөлдөгч нар болох TikTok, Snapchat ижил төрлийн хэмэл оюуныг хөгжүүлж байгаа. Social media хүн дангаараа хөтлөх биш хэмэл оюунтай хамтарч хөтөлдөг болж байна. Энэ мэт өөрчлөлтүүдэд бид асар хурдан зохицож хэмэл оюуныг өөрсдийн амьдралдаа ашиглаж дадах шаардлагатай байна. Технологийн ихэнх компаниуд өөрсдийн бүтээгдэхүүнүүдийн хиймэл оюуныг хослуулан урьдлаж байна. За тэгвэл энэ удаад Zoom хиймэл оюун туслахаа видео дуудлахад нэвтрүүлж байгаа зарлалаа. Zoom IQ нэртэй уг туслах нь хэрэглэгчдэд видео дуудлагын дүгнэлт таймыг хүргэх чадвартай гэнэ. Ингэхдээ дуудлага доторх чат файлын тусламжтайгаар ажиллах юм байна. Энэхүү шин туслагчийг 3 дугаар сард анх танилцуулж байсан. Одоо ингээд хэрэглэгчдийн гар дээр ирж байгаа нь юм. Хэрэглэгч өөрийн датагаа Zoom IQ-гийн хөгжүүлэлтэнд ашиглах хэсэг зөвшөөрлийг өөрөө гаргана. Мөн Zoom Group Messaging агуулгыг нь базаж хураангуйлдаг хиймэл оюун нэвтрүүлж байгаа юм байна. Энэхүү шинэ функцийг нэвтрүүлэхдээ OpenAI компани технологиг ашиглах гэнэ. Үүнээс гадна ажил хэргийн платформ Slack, Microsoft 365 зэрэг програмууд энэ төрлийн хиймэл оюун туслагчийг амжилттай нэвтрүүлээд байгаа юм. Дараагийн мэдээг хүргэе. Цахилгаан скутер болон үндэг дугуй үйлдвэрлэгч Segway 9 Bot компани хиймэл оюунаар тоноглогдсон цахилгаан скутер бүтээх зорилгоор Drover AI болон Luna Systems-тэй хамтран ажиллах болсноо зарлсан байна. Энэ хамтрлын далаар Амстердам хотод зохион байгуулагдж байгаа Micro Mobility Europe арга хэмжээний үеэр зарлсан байна. Скутер үйлдвэрлэгч Segway 9 Bot компани хувьд өнгөрсөн оны энэ үед хиймэл оюунаар тоноглогдсон S90L нэртэй цахилгаан скутерээ танилцуулж байсан. Энэхүү скутерт Advanced Rider Assistance Systems буюу скутер хэрэглэгчдэд зориулсан дэвшилтэд туслах системийг суурилж өгсөн байдаг. Энэ системийг араас гэж товчилдог бөгөөд ингэснээр скутерт давхар өөр гуравдагч програм хангамжуудыг ашиглах шаардлагагүй болж байгаа юм. Тэд энэхүү S90L загварын скутерээ 20,000 орчмыг цахилгаан скутер түрээсийн үйлчилгээ үзүүлэгч Lyft компанид борлуулахар төлөвлөж байгаа юм. Хэрвээ хиймэл оюунаар тоноглогдсон скутерууд олноро хотуудад ашиглагдаад эхэлвэл тухайн хот тус бүрийн орчинг дижитал руу хөрвүүлэх шаардлагатай болно. Энэхүү ажлыг нь Drover AI болон Luna Systems стартапууд хийж гүйцэтгэх юм. Энэ хамтын ажиллагааны дараа S90L загварын скутерийг худалдан авах үед араа системтэй хослох шинэ програм хангамж болон камер мэдрэгчүүдээр тоноглогдсон байх юм байна. Volvo EX30 нэртэй SUV загварын шинэ цахилгаан автомашиныхаа загварыг аль ёсоор олон нийтэд танилцууллаа. Тус автомашинаас ялгарах нүүрс төвчлэхи өмнөх загваруудаасаа мэдгэтгүүц хэмжээнд буурсан гэдэг нь онцлог байна. Small is a big word with a bad reputation. Too often mistaken for insignificant or less. But at Volvo Cars, we believe small is a grand philosophy. Because everything starts small. Whether it's a small step for mankind, or a small idea scribbled on a napkin. Big things have small beginnings. So let me introduce you to something huge. 34,950 долллараас эхлэн борлуулагдах энэхүү загвар нь цахилгаан SUV загварууд дундаа хамгийн хямдд тооцогдох юм. Одоогийн байдлаар хамгийн хямд дөрөвдөгч цахилгаан машин гэж бүртгэгдэж байна. Гэхдээ энэхүү загварын хувьд хямд үн гэдэг нь муу технологи гэсэн үг огтхонч биш. Нэг цэнэглэлтээр 442 км-ийн цайг туулах чадвартай. Volvo-гийн стандарт аюулгүй систем 2 цахилгаан дамжуулах сонголт бүхий технологиудаар тоноглогдсон.
мөн хөндлөн болон босоо байршлаар ашиглах боломжтой 12.3 инчийн мэдрэгчтэй дэлгэцтэй. Яг л Tesla-гийн Model 3-ийн загвартай адилхан дэлгэцтэй гэсэн. Volvo-гийн EX30 нэртэй энэхүү цахилгаан машин нь Скандинавийн дизайнераар хэрэгдэж илүү бага нүүрс хүчлийнхийг ялгаруулдаг гэдгээрээ онцлог юм. Энэхүү загвар жолоочийг нойрмоглох болон анхаарал нь сарилсан байх үед анхааруулж сэрэмжлүүлэх системийг суурилуулж өгсөн. Мөн боломжит ослын тохиолдлуудыг эртэлрүүлэх, хаалгааны их үед гадны орчныг мэдрэх системийг шинээр нэвтрүүлжээ. Хэмжээний хувьд бусад SUV загваруудаас хамаагүй жижиг байна. 2023 оны Mini Cooper-с 14 инч урт, харин Tesla 3 модулийн загвараас 18 инчээр богинох юм байна. Гэхдээ дотор багтаамжны хувьд Model 3-ийнхаас илүү том зайтай гэдгээрээ онцлог байгаа юм. EX30 загвар нь Хятадын Geely брэндийн тогтвортой эрчим хүчийг дэмжих зорилготой архитектуудаар суурилсан 2 цахилгаан эрчим хүч дамжуулагт сонголттойгоор өгсрэгджээ. Энэ нь 2 цахилгаан хөдөлгүүртэй гэсэн үг юм. Түүнийгээ сонголттойгоор үйлдвэрлэсэн захиалах боломжтой. Ардаа хөдөлгүүртэй сонголт нь нэг цэнэглэлтээр 442 км зайд тулж 60 км хүртэлх хурдыг 5.1 секундэд авч чадна. Харин 2 хөдөлгүүртэй сонголт нь нэг цэнэглэлтээр 426 км зайг тулж 60 миль хүртэлх цайг 3.6 секундэд авч чадна. Альт сонголт нь DC цэнэглэгчээр 27 минутын дотор 10-80% хүртэл цэнэглэх боломжтой 64 ватын батарейтай. Эх хоноос эхлэн Америкийн нэгдсэн улсын зах зээлд борлуулагдаж эхэлнэ. Сонирхуулахад энэхүү загвар нь Хятадын Geely брэндийн үйлдвэрүүдэд огсрагдсан. Тиймээс Америкийн нэгдсэн улсын цахилгаан машины татварын хөнгөлтөнд хамрагдахгүй. Гэсэн хэдий ч Volvo компани өмнөд Carillon мужид шинэ үйлдвэрээ барихаар төлөвлөж байгаагаа зарлаад байгаа билээ. Ингээд энэ удаагийн технологийн мэдээ дуусаж байна. Ирэх 7 өнөختөө илүү сонирхолтой мэдээллүүдээр иргэд болццгаая.